Би 64 оноос хойш 26 жил энэ сургуульд энэ факультет гэж байхад нь ажиллаж байсан. Одоо энд байгаа профессор багш нар бол бараг л бүгдээрээ миний шавнар байна л да. Жишээлбэл цагаан бол хамгийн анхны төгсөгч. Анх би тэнхмэрлэгч болоод анхны төгсөлт хийж яхад ер нь оюутнаас улсын шалгалтын дээр юу асуухаач мэдэхгүй сууж исэн тийм үе шүү дээ. Миний мэрэгжил бол арай жахан энергетик биш учраас сүулдэ алдаад явсан та. За тэр бол яах. Тэгвэл би энэ шавнырынхаа амжилтыг хараад их бахархдаг. Миний шавнар бол үнэхээр их хичээнгүй, их хөдөлмөрч, их ухаантай шавнар байсан.